Сумрын Баатар Булган аймгийн Хишиг өндөр сумын Харьяат зундын очрын мэндэсний 110 жилийн ой энэ жил тохиож байна. Тэгвэл түүний үр хөвгд Ач Зээ нар нь 110 жилийн ойн баярын үйл ажиллагааг төрсөн нутагт нь тэмдэглэн өнгөрүүлэхээр болжээ. Булган аймгийн Хишиг өндөр сумын Харьяат зундын очрын анхдагчдын үлгийн нутгаас төрсөн Монгол улсын уган хөдөлмөрийн баатруудын нэг тодруулбал түүний хөдөө аж ахуйн салбарт гүйцэтгэсэн хөдөлмөр зүтгэлийг Монголын түрүүлж 1939 онд Бүгд Найрамдах Монгол Ард Улсын хөдөлмөрийн баатар цолоор шагнаж үжээ. Зундын очир нь уламжлалт мал аж ахуйг дүшиглэн бэлчээрийн аргаар малын ашиг шим тарга тэвэргийг нэмэгдүүлэх тал дээр торгон мэдрэмжтэй малын алхаа гişгэ хүртэл тохируулан ашиг шимийг нэмэгдүүлэх уламжлалт ухаантай хүн байсан талаар түүний үр хөвгд Ач Зээ нар нь дурсан ярьж байна. Тэгвэл Бүгд Найрамдах Монгол Ард Улсын хөдөлмөрийн баатар зундын очрын мэндэсний 110 жилийн ойн баярыг түүний төрсөн нутаг Булган аймгийн Хишиг өндөр суманд ирэх сарын 5-6-ны өдрүүдэд тэмдэглэн өнгөрүүлэхээр болжээ. Одоо өөрийнх нь тэр хөшөө байдаг, тэр хөшөөг нэмж дэлгэрүүлээд одоо засаж сайжруулад баяжуулаад ойр орчны одоо залуучууд хүүхдүүдэд зориулсан талбай гаргаад их сайхан өргөжин тогтчулж байгаа юм байна. Тэр хөшөөний одоо засварсан нээлт болж эхлээд тэгээд залуу малчдын зөвлөгөн үдээс өмнө болох юм байна. Ойн баярын бүрийн залуу малчдад зориулсан мал жаргаа ухаан номыг хэвлэн гаргана. Мөн ирэх сарын 5-6-нд Булган аймгийн Хишиг өндөр суманд шилдэг залуу малчдын зөвлөгөн болон олфарактгийн бах хурлыг зохион байгуулахаар төлөвлөсөн байна. Булган хангай